За улсын портфолио бүх нэгжийн үйлчилгээний нэгдсэн төвүүдээр тоон гарын үсгийг иргэдэд ухаалаг гар утасны аппликейшнээр дамжуулан олгож эхлээд байна. Одоогоор 1603 иргэнд гар утасны аппликейшнээр дамжуулаад тоон гарын үсгийг нь суулгаж өгсөн байна. Тоон гарын үсгийг гар утасны аппликейшнээр дамжуулж олгосноор ухаалаг зөөврийн төхөөрөмжүүд дээр ашиглах хэрэглээний өргөн боломжийг бий болгочээ. Аль нэг газарт заавал өөрийн биеэр очихгүйгээр цахимаар гарын үсгээ зурх боломж иргэдэд нэгдэж байгаа юм. Мөн иргэн өөрийн хэрэгцээнд нийцүүлэн нэгээс олон тоон гарын үсгийн гэрчлэгээтэй байж болох бөгөөд аж ахуй нэгж байгууллагын цахим болон банкны ямар ч төрлийн аппликейшн дээр хоршиж ажиллах боломжтой юм. Юу нь гарын үсэг гэдэг ойлголт маань тодорхой энэ бичиг баримт бол үнэн зөвөө гэдгийг баталж гарын үсгээ зурж идэг. А тэгвэл тоон гарын үсгийн давуу тал бол энийг хэн зурваа, хизээ зурваа, энэ юу нь баталгаажтай юу гэдгийг улсын бүртгэлд байгаа мэдээллийн сангаас шалгах бололцоо байдаг учраас энэ нэлийн давуу сайн технологи болж байгаа гэдгийг бас илэрхийлэв. Тоон гарын үсэг ашиглах нь хурууны хийгээр авдаг үйлчлэгийг орлох учраас зайлшгүй нэг удаа бүртгэлийн байгууллага дээр өөрийн биеэр ирж таниулах юм. Тоон гарын үсгийг олгосноор иргэн, төрийн болон аж ахуй нэгж байгууллагын бүх төрлийн захим үйлчлэгийг авах, төлбөр тооцоо хийх, гэрээ хэлэлцэл байгуулах, даатгал, эрүүл мэндийн үйлчлэгийг авах боломжийг бүрдүүлсэн юм.